Зээ Монгол малчдын хөгжил дэвшлийн хөшүүрэг чин зэрэгт малчин компани ээлжит аян дангарлаа. Энэ удаа алдарч хар хөлдөөгч урднаас нарны шарбат ретргүүтэн тус хар тогтнолын баталгаа цахилгаан станц дараатай бүх вараанаас сан богцлоод Лүнгээр 7 дугаар сарын 27-нд дайрч Баян нүүр 7 дугаар сарын 28-нд үдлээд Дашин чилэн 7 дугаар сарын 29-нд өнжөөд Гурван булагт 7 дугаар сарын 30-нд морилоод Хишиг өндөр 7 дугаар сарын 31-нд 8 дугаар сарын 1-нд саатаад Могдод 8 дугаар сарын 2-нд 8 дугаар сарын 3-нд Архангайн үлдээтэд 8 дугаар сарын 4-нд очоод Сайханд 8 дугаар сарын 5-нд хүрээд Баян агтад 8 дугаар сарын 6-нд уулзаад Хутаг өндөрт 8 дугаар сарын 7, 8 дугаар сарын 8-нд шудраад Орхонд 8 дугаар сарын 9, 8 дугаар сарын 10-нд ерөөлөөр уучраад Бүрэг хангайд 8 дугаар сарын 11-нд өндөрлөнө. Уулзан учрахын сайхан ерөөлөргөөд хүүчин удахгүй дахиад очино гинэ. Тэр өдрөн яг цагтаа Малчин компани.